Бидний ерөөсөө энэ засгийн газрыг эхлүүлж байгаа хамгийн том бүтээн байгуулалтын асуудал маань энэ газрын сүтний үйлдвэр байгаа гэдэг. Тэгээ энэ үйлдвэрийг бид нар ашиглалтанд одоо амжилттай оруулах хугацаанд нь багтааж оруулах ашиглалтанд оруулах асуудал бол хамгийн том тулгымцсан асуудал болж байгаа. Одоогийн төлөвлөгөөгөөр уг нь бол 23 оны сүүл 24 онд бол газрын сүтний үйлдвэр ашиглалтанд орох төлөвлөгөөтэй явж байгаа. Тэгээ энэ үйлдвэрийн бүтээн байгуулалт одоо бүтээн байгуулалт үйлчлэгээтэй холбоотой хүндрэл бэрхшээлийн асуудлууд бол байгаа. Хөндөд байгаа энэ асуудал маань ерөөсөө бид нар явах зүгээр 1000 сайхан үйлдвэр бол барьж болно. 1000 сайхан үйлдвэр барьж болно. Алтар бүтээж болно. А энэ үйлдвэр цаашид үр ашигтай ажиллах, энэ үйлдвэр тасралтгүй найдвартай ажиллахын гол үндсэн их үүсвэр бол ерөөсөө түүхийд асуудал байна. Бид нар энэ үйлдвэрийг өөрсдийнхөө орны түүхийдэд нөөцөд тулгуурласан энэ үйлдвэр бол байх ёстой гэдэг байсвар бол байгаа. Энэ асуудал одоо хүртэл бол одоо бүрэн шийдэгдэг байгаа. Энэ дээр ямар байлсууртай байгаа. Ерөөсөө үйлдвэр бид нар одоо үйлдвэрийн цаашд ирээд бол ерөөсөө хангамжаасаа л бүрэн амарч байгаа. Энэ үйлдвэрийн тасралтгүй ажиллагаа, өртөг зардал нь, үр ашигийнх нь тооцоо нь, эдийн засгийнх нь өргөж чинь. Ерөөсөө үйлдвэрийнхэнд үйлдвэрээс гарах тэр бүтээгдэхүүний үн хэд байх вэ гэдэг асуудал бол түүхийд хангамжаас амарч байгаа. 85% байна. 85% амарч байгаа. Тэгээ энэ дээр бид нар бол дөрөвтэй нэг бодлого гаргаад төр өөрсдөө энэ дээр нэг хайгуу судалгаа хийгээд явах шаардлагатай байна. Энэ Монгол газрын тус үйлдвэр компани өөрсдөө давс 31 гэдэг талбайг бол өөрийнхөө эрх мэдэлд авъя. Бид нар хайгуул хийя. Ганц хоёр тэрбум төгрөг тавиад өгөөч. Бүр цаашдаа болчих бол Монгол улс одоо нэг өөрийн гэсэн өрмийн цамхагтай бол болчмор байгаа. Тэгээ энэ нэг тэрбумын ч юм уу сая энэ хайгуул судалгааны ажил хийх бэлтгэл ажлын төсвийн асуудал ер нь яамны төсвөдөөр тавигдсан байгаа юу? Яамны зүгээс далдуурхаа мөзий барих гэж гисэн сургад болсон. Тэр үгэн тэр бүм төргөөр чинь л ерөөсөө хайгуулын ажил эхлүүлж ивэл бидний 24 онд орох үйлдвэрч найдвартай хангамжлал бүртгэх гэдэг асуудал байна. Энэ ямар байлсууртай байна? Дөнгөж саяхан энэ өнгөрсөн 7 өнөخت хаа газрын цусны салбар үүсч өгсөн 80 жилийн салбарын баярын хурал яамдар болж байгаа гэсэн. Энэ дээр бид нэг өсрөнгөө бодлогоог нь хийгээд өөрсдийн гэсэн өрмийн сонголтоо хайгуу судалгаа хийдэг болчмоор байх юм. Ямар байлсуур барьж байгаа бол энэ үйлдвэр бас доктортой цааш тоо ажиллахад бол таны хэлдэг зөвлөлтөө яг нөөц бол одоо газрын цэсны нөөц бол зайлшгүй шаардлагатай. Тэгэхээр өнөөдөр яг Монгол улсад болоод баталгаатны үс бол 330.6 сая тонн байдаг. Тэндээс ашиглалтын баталгаат нь 43.2 сая, 1.8 орчим нь бол хэрэглэгдсэн. Тэгэхээр энийгээ бас бид нэр яг урт хугацаанд тэр үйлдвэрийг авч явахд бол зайлшгүй тэр хайгуул нэмэлт хайгуулын ажил хийж нөөц нөөцийн зэрэглэлээ өсгөх бол зайлшгүй шаардлага байгаа. Тэгэхээр энэ утгаараа энэ нөгөө газрын цусны хайгуул өөрөө бусад ашигт малтмлын хайгуултаа харьцуулахад бол одоо хөрөнгө оруулалт бол маш их шаарддаг. Хэдэн тэрбумаар нь доллараар зарж аж газрын цусны бас хайгуул одоо хайгуулын ажил явагдаж энэ дэр нэлээд томоохон компаниуд дэлхийн хэмжээний компаниуд бас орж яг хайгуулын ажил хийгдчихэж эндээс гардаг л та. Тэгэхээр бид одоо яамны зүгээс бол энэ төр бүтээгдэхүүн уух гэрээ байгуулах байдлаар бол ажиллах гэсэн байр суурьтай байгаа. Тэгэхээр энэ газрын цэсны яг хайгуул нь бусад ашигт малтмалтай харьцуулахад бас өөр. А тэгээ ер нь манай уулуургийн хүндэлтрийн яамнаас яг усын төсвөр хийдэг ажил ерөөсөл геологийн тэр суур судалгааны ажил тийм. Тэгэхээр энэ одоо 2021 оны төсөв дээр ч тавигдсан ба 27.4 тэрбум геологийн суур судалгааны ажил хийгдэнэ гэд. Дэд сайд би зүгээр энэ салбарт ажиллаж исүүний үед санаа зовсон нь бол бас хэлээд байгаа. Одоо энэ үйлдвэр найдвартай үйлчлэгээний асуудал гэдэг. Би тэгэхэд хайгуу судалгааны ажлын зардал гэдэг юм уу, тэр хүндрэл бэрхшээлийн асуудал гэвэл хэрэггүй. Нэг өрөм тавихад одоо юу гэдэг нь 1 км тууш гэдэг юм уу, эсвэл сейсмик судалгаа хийхэд хэдэн орчим зарлахыг бол мэднэ. Уг нь бол бид нар энийг хувийн шилтэйгээ хамтраад төр өөрөөч гэсэн хийгээс судалгаагаа гаргаад энэ хайгуу судалгааны ажил хийгдсэн хэтийнх нь энэ төлөв сайтай энэ давсд 30 гэдэг бид талбаг яриаддаг. Энэ дээр ерөөсөө тэрбум төгрөг тавиад суур эхлэх ажлыг тавиад байх яа. Манайд хувийн компаниуд хийгээд байна. Бид нар энэ дээр өөрсдөө тавья. Уг нь болж өгдөг бол уг нь ядч нэг 12 сая доллар ч гэсэн нэг өрмийн цамхагтай болчвол ямар ч хөрөнгө зардал гарахгүйгээр өөрсдөө байнга хийгээд байх юм боломж хүртээд байгаа. Тэгээ би энэ дээр ямар байлсууртай байгаа би зүгээр тодорхой юм асууж. Энэ Монгол газрын тос босруулах үйлдвэр чинь өөрсдөө бид нар 1 тэрбум төгрөгтэй байхад энэ давсд 30 гэдэг талбай дээр хайгуул судалгаа хийх бэлтгэл ажлын юм бол хангахчна гэдэг яаман зардал гаргаад өгсөн гэж би ойлгоод байгаа шүү дээ.
Тэгээ далдуу урхаан бүтээн байгуулалт гэдэг юм уу, тэр нэг далдуу урхаан мүцгийг гэрүү тэрэн дээр би мөнгө тавьчихаар энэ дээр таад ирэх ашгийнхаа ирэмбэр ирэмблээд тавьчих гэдэг асуудал тавиад байгаа хэрэг. Тэр байгаа юу? Байхгүй юу? Уг нь бол энэ л одоо бидний хамгийн амжилт хол асуудал болчиход байгаа юм. Ингээд явчихвал уг нь 24-нд бол үйлдвэр бол би найдвартай л гэж хараад байгаа. Тэгэхгүйгээр бид нар зүгээр одоо юу гэдэг нь тэр даачингийн компани тэр олборлтын асуудлаас гэдэг юм уу, тэрнээс хамааралтайгаар энэ үйлдвэр явуулна гэж байхгүй. Тэр олборлтын хэмжээнч үн нөртгөнч өөрөө эрсдэлтэй асуудал байна. Тэгэхээр бид нар өөрсдийн ерөөсөө найдвартай юм их усүртэй болох асуудлыг л нэгд энэ яам тавих ёстой гэж би хараад байгаа. Ажлын хэсэг 1-р бахар ба. Ажлын хэсгийн 1-р бахар баг. Одоо микрофончлаа. Тэгэхээр таныг зөв нэг ойлгож байгаа л доо. Тий бид нар яг цаашдаа ингээд газрын цэсны боловсруулах үйлдвэр бас явахад ганц компаниас яг нөөцийн хувьд хамааралтай бас байх хэсгүн. Тэгэхээр энэ дээр та энэ дээр бас нэмэлт тодруулга аваад бас тантай нөгөө тосно тоолцъя.